байдаг хүмүүс вэ? Гинэ дайрч орж ирээд яах гэж байгаа юм бэ? Яах намаггүй. Яах миний дур. Бүгдийн үгээр охиныг чи багтал явахаар ирлээ. Хүшээ чинь юу вэ? Ямар амир юм бэ? Энэ чинь одоо ямар амир хүн бэ? Одоо яадаг билээ? Одоо яадаг билээ? Энэ чинь миний ганц охин одоо яадаг билээ? Түлээ та нар мэднэ. Хүндэл миний эрхийг. Эсэргүүцэд байх юм бол өдөрдөн шүү бэрхийг.